Ерөнхий боловсролын сургуулиа төгсөж байгаа нийт төгсөгчдөд энэ өдрийн мэндийг хүргэе. Инженер технологийн чиглэлээр их дээд сургуулиудад суралцах хүсэлтэй хүүхэд залуусууд та бүхнийгээ Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуульд элсэн суралцахыг урьж байна. Манай сургууль Монгол Германы засгийн газрын санаачилгаар үүсгэн байгуулагдсан төрийн өмчит сургууль. Магадгүй та бүхэн яагаад энэ сургуульд заавал элсэж орох ёстой юм бэ гэж асуух байх. Тэгэхээр герман мэдлэг, герман боловсрол, герман технологи ямар чанартай, дэлхийд одоо хүлээн зөвшөөрөгдсөн ийм чанартай боловсрол гэдгийг бид бүхэн мэднэ. Тэгэхээр манай сургууль дээр хэрэгжиж байгаа бакалаврын хөтөлбөрүүд болох механик инженер, уул уурхайн боловсруулах инженер, эдийн засагч инженер, хүрээлэн буй орчны инженер, эрчим хүч цахилгааны инженер, мехатроник инженер гэсэн энэ инженерийн хөтөлбөрүүд маань одоо герман боловсролын стандартад суурилсан, олон улсад магадлан итгэмжлэгдсэн, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн ийм хөтөлбөрүүд байгаа юм аа. Бүх хичээлүүд маань англи хэл дээр явагддаг. Манай сургуульд олон улсад суралцаж, ажиллаж байсан туршлагатай ийм Монгол Германы профессор багш нар ажилладаг юм аа. Их сургуульд суралцаж төгснө гэдэг зөвхөн мэргэжлийн өндөр ур чадвар мэдлэгтэй болохоос гадна хувь хүний хөгжил, хувь хүний төлөвшил их чухал байдаг. Тэгэхээр манай сургууль дээр хэрэгжиж байгаа хөтөлбөрүүдийн хүрээнд олон одоо хувь хүний хөгжлийг дэмжсэн ийм хичээлүүд ордог. Оюутнууд маань англи хэлээр олон улсын түвшинд чөлөөтэй харилцаж, багаар хамтран ажиллах, харилцааны соёл, удирдан зохион байгуулах ур чадваруудад суралцан төгсдөг байгаа. Түүнээс гадна оюутны хотхонд суралцаж амьдарснаар бие дааж бусадтай хамтран харилцах чадвартай ийм хувь хүн болон төлөвшдөг. Манай сургуулийн чанарын баталгаа бол манай төгсөгчид юм аа. Нийт төгсөгчид маань 100% Монголын томоохон үйлдвэр компаниудад ажиллаж байна. Тухайлбал Оюутолгой, Energy Resource, Mera Holding, Premium Group, Ачит Тэгт зэрэг компаниудыг дурдж болно. Түүнээс гадна оюутнууд маань ахисан түвшний магистрийн сургалтанд олон улсын их дээд сургуулиудад амжилттай суралцж байна. Ингээд нийт хүүхэд залуус та бүхэндээ Монгол Германы хамтарсан ашигт малтмал технологийн их сургуульд герман мэдлэг, монгол ухаанд суралцаж дэлхийн түвшний инженер болохыг уриалж байна.